Сайн байцгаана уу? Би Шүтээсийн бизнесийн агшин төвчний сургуулийн багш Оо Тамир байна. За, миний хувьд бол магистр докторийн оюутнуудад хичээл ордог. Тэгэхээр хичээлээ орохдоо аль болохоор шав төвтэй сургалтын арга барил ашиглахыг хичээдэг. За, энэ нь болохоор би өөрөө Солонгос улсад докторт сурч төгссөн. Тэгэхээр тэр Солонгосд сурч исэн сургуулийн маань профессорууд хичээлээ яаж ордог гэсэн яг тэр арга барилыг дагаж дуурайж орох гэж хичээдэг байгаад байгаа. За, тэгэхээр хичээл ордог арга барилаа ер нь хэрэг давчхан танилцуулъя гэдэг юм бол аль болохоор одоо оюутнуудаа дэлхийн хэмжээний, олон улсын хэмжээний тийм алдартай, нэр хүндтэй хэвлэлийн компаниудын хэвлсэн текстбук буюу тийм ээ сурах хичгийг ашиглахыг хичээдэг. Тэгээд санал болгодог, ашиглаарай гэдэг. За, тэгээд хичээлийнхаа нэг үндсэн одоо агуулга буюу сэдвүүдийг тодорхой болгоод тухайн сэдвүүдээр оюутнуудыг одоо өөрсдөр нь сонголт хийлгээд тэгээд хичээлд бэлдэх даалгавар өгдөг шууд. Тэгэхээр агшин төвчний оюутнууд учраас оюутнуудын зүгээс бол хичээлийг өөрсдөө бэлддэг гэсэн үг. Тэгэхээр зарим тохиолдолд ганцаараа эсвэл одоо оюутны та олон байгаа тохиолдолд багаараа хуваагдаад тэгээд тухайн сонгосон сэдвийнхаа хүрээнд өөрсдөө одоо нэгэн зүгээр ихтгэл тавих биш бүр хичээл бэлдэх хэмжээнд бэлдэж ирдэг байна. Тэгэхээр багш буюу одоо миний хувьд болохоор ямар байр сууриас оролцдог гэхээр оюутнуудынхаа дунд суугаад хичээл танхимаар явагдаж байгаа үед бол оюутнуудынхаа дунд нь эсвэл хамгийн ардтанд нь суугаад сонсох байр сууриас эхлээд оролцдог. За, тэгээ мэдээч хэрэг тэр үед бол оюутнууд одоо хичээл удирж байгаа оюутнууд маань хичээлээ ингээд удирдаад явуулж авах хугацаанд нь оюутнуудын зүгээс одоо асуулт хариултууд явагддаг. Тэгээ энэ үед нь одоо тодорхой хэмжээгээр тухайн сэдвийн өрөөнд гарч ирж байгаа ойлголтууд одоо буруу ойлгогдсон байдаг ч юм уу, эсвэл тодорхойгүй байдаг ч юм уу, тий аль эсвэл чухал ойлголтууд орхигддаг ч юм уу, энэ үед би бол оролцдог байгаад байгаа. Тэгэхээр эдгээр тэр орхигдсон зүйлсүүдийг хилж өгөх, хөшөө тодруулах зүйлүүдийг тодруулж өгөх, тодорхой сэдвүүд ойлголтуудын талаар нь илүү дэлгэрүүлж одоо кейс ярилцах гэх мэтэр ийм байдлаар хичээл өрнөдөг байгаа. За, тэгээд эхний одоо семестрийн ер нь тал хүртэл нь бол ингээд онлайны ойлголтыг яг иймэрхүү байдлаар оюутнууд маань авдаг байгаа. За, үүний дараа үлдсэн одоо хугацаанд тухайн семестрийн үлдсэн хугацаанд нь болохоор оюутнууд яг тухайн хичээлийн хүрээнд бодит объект дээр буюу бизнесийн байгууллага ч юм уу, бизнесийн бус байгууллагач байсан бол ямар нэгэн байгууллага дээр тэр сэдвийнхаа хичээлийн сэдвүүдийнхаа хүрээнд бидалт үзтгсэн байдаг. Тэгээд хэрвээрээ бас хичээлийг удирдах явдаг баг багаар ээлжлээд. Тэгэхээр нэг өсөндөө нэг ихний 16-7 хоног ер нь манай шитээсийн хичээлүүд явагддаг шүү дээ. Тэгэхээр ихний 8-7 хоногт нь онлайнхаа ойлголтыг бүрэн аваад үлдсэн 8-7 хоногт нь тэр онлайн ойлголтоо бодит практикаар баталгаажуулж яана гэсэн үг. Тэгэхээр нэг ганцхан одоо нэг байгууллагын практик жишээгээр биш баг болгон өөр өөр нөгөө байгууллагууд ингээд сонгоо авцсан тэрэн дээр ажиллаж байгаа учраас маш олон төрлийн байгууллагууд объектууд дээр олон төрлийн кейс дээр тухайн хичээлийнхаа сэдвийн хүрээнд бол хоорондоо ярилцлага өргнүүлж дурчлах солилцох тий. Тэгэхээр ингээд тэр нөгөө онлайн мэдлэгээ баттгах ийм одоо боломж олгодог байгаад байгаа. Тэгээд ийм арга барилаар хичээлээ явуулдаг байгаа. Тэгээд энэ арга маань ер нь бол одоо нөгөө Америкийн нэрт одоо улс төрийн сэтгэлтэн яруу найрагч Бенджамин Франклин гэдэг юм алдартай хүн байсан. Тэгээд тэр хүний хэлсэн үг байдаг. Надад хэрэ та хэлэх юм бол би мартна, тий? Хэрэ надад заах юм бол би сурна. Намайг оролцуулах юм бол би хизээч мартахгүй гэсэн нэг тийм утга санаатай юм алдартай үг хэлсэн байдаг. Тэгэхээр энэ шав төвтэй сургалтын энэ онцлог ерөөсөө саяны энэ үгтэй салшгүй холбоотой. Ерөөсөө оюутнуудыг өөрсдийн involve буюу оролцуулах нь маш чухал байдаг. Тэр мэдлэг олж авах процессд нь оролцуулснараа тухайн оюутанд үнэхээр мэдлэг болж сууж үлдэн хизээч мартахгүй үлдэхээр ийм илүү үр дүнтэй гэсэн зарчмыг баримталдаг байгаа. За, баярлалаа.